2018 оны 10 дугаар сар Улс аймгийн онцлох ажлууд. Ахмадын баяр тохиолоо. Улс орныхоо хөгжил цэцгэлэлтэнд өөрийн хувь нэмрээ оруулж түүхийг бүтээлсэн Ахмад буурлуудын маань баярт өдөр тохиолоо. Ахмад буурлууд төр нийгмийн нэр зүтгэлтэн маршал Юмжаагийн зэдэн балын хөшөөнд цэцэг өргөж хүндэтгэл үзүүлснээр баярын арга хэмжээ хэллээ. Урлаг соёлын арга хэмжээ, баярын хурал, спортын уралдаан тэнцэн, амралт зугаалгын арга хэмжээг зохион байгууллаа. Гамшигаас хамгаалах иж бүрэн сургууль зохион байгуулагдлаа. Монгол улсын гамшигаас хамгаалах хууль тогтоомж хөтөлбөр төлөвлөгөө хэрэгжүүлэх хүрээнд Монгол улсын шадар сайдтай аймгийн засаг даргын байгуулсан үр дүнгийн гэрээний дагуу гамшигаас хамгаалах иж бүрэн сургууль болон бэлэн байдлын үйлчлэг улс аймагт зохион байгуулагдаж сургуульд дадлага сургуулилт нүүлгэн шилжүүлэх зэрэг ажиллагаануудыг үзнээс яралтай цуглаар тохиогоор аймгийн онцлох комисс орон нутгийн гамшигаас хамгаалах 11 алба мэргэжлийн 38 ангийн нийт 960 гаруй хүн 97 техник багаж зэвсгэлэмжтэйгээр цугларч бэлтгэл бэлэн байдлаа шалгуулсан бол улаан гомцомын хэмжээнд 4 цагт газар хөдлөлийн гамшигын үед нүүн шилжүүлэх дадлага сургуульд 22,000 гаруй хүн хамрагджээ. Улс аймаг гамшигаас хамгаалах иж бүрэн сургуульд дүүрэн хангалттай дүгнэгдлээ. Ерөнхий боловсролын 2 дугаар цагсалбар сургууль байгуулагдсан цагаас хойш 41 дэх хичээлийн жилдээ улсын тэргүүний сургууль хэмээх хүндтэй шагналын эзэн боллоо. Тус шагналыг боловсролын салбарынхан 2 дугаар сургуульд ажиллаж байсан Ахмад буурлууд нийт багш сурган хүмүүжүүлэгчид, сурагчид, ажилтан ажиллагчид маршал Юмжаагийн зэдэн балын талбайд баярын жагсаалтаа ёслол хүндэтгэлтэйгээр хүлээн авлаа. Энэ үеэр аймгийн удирдлагууд Ахмад, дунд, залуу үеийн багш нар маршал Юмжаагийн зэдэн балын хөшөөнд цэцэг өргөн хүндэтгэл үзүүллээ. Улс түншлэл 2018 үзэсгэлэн худалдаа Чацарганы баяр боллоо. Улс аймгийн засаг даргын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн зорилтод тусгагдсны дагуу улс түншлэл 2018 үзэсгэлэн худалдаа болон Чацарганы баяр арга хэмжээг 12-ноос 14-ний өдрүүдэд Гяваанбаатарын талбайд зохион байгуулж сэтгэлд нийцсэн борлуулалт сайтай бүтээгдэхүүн, импорт орлох бүтээгдэхүүн, хамгийн идэвхтэй оролцсон сум, Чацарганы шилдэг бүтээгдэхүүнийг шалгаруулж шагнаж урамшууллаа. Чацарган тариалагчдын зөвлөгөөн боллоо. Чацарганы баяр 2018 арга хэмжээний хүрээнд Чацарган тариалагчид болон холбогдох байгууллагын төлөөллүүдийг оролцуулан зөвлөгөөн зохион байгууллаа. Зөвлөгөөний үеэр Чацарганы салбарын өнөөгийн байдал, цаашид баримтлах чиглэл, кластерын багийн ажлын тайлан, төлөвлөгөө, ургамал хамгаалал, Чацарганы сорд, ач холбогдол зэргээр мэдээлэл хийлээ. Сумдын засаг дарга нар цэргийн бэлтгэлд хамрагдлаа. Дайчилгааны тухай хуулийн 28 дугаар зүйлийн 28-ын 1-ийн 2 дахь заалтыг үндэслэн Батлан хамгааллын сайд аймгийн засаг даргатай байгуулсан гэрээ сургалт бэлтгэлийн нэгдсэн төлөвлөгөөний дагуу сумдын засаг дарга нарын цэргийн бэлтгэл сургалтыг 10 дугаар сарын 11-ээс 12-нд аймгийн засаг даргын тамган газрын цэргийн штаб Хилийн Тэг 245 дугаар ангитай хамтран зохион байгууллаа. 1-р хүүхэд улс аймгийн хүүхдийн нэгдсэн чуулган боллоо. 2018 онд аймгийн эдийн засаг нийгмийн хөгжүүлэх үндсэн чиглэлийн хүрээнд улс аймгийн засаг дарга бөгөөд хүүхдийн төлөө зөвлөлийн тэргүүний ивэл дор 1-р хүүхэд аймгийн хүүхдийн нэгдсэн чуулган маршал Юмжаагийн зэдэн балын хөшөөнд цэцэг өргөн хүндэтгэл үзүүлснээр эхэллээ. Энэ үеэр 19 сумын хүүхэд багчуудын илгээсэн хүслийн захиаг аймгийн засаг даргад гардуулан өглөө. Чуулганы хүрээнд хүүхдийн өмнө үр хүлээгчдийн хэлэлцүүлэг, сум сургуулиас үеийн гихнээр төлөөлж ирсэн хүүхдийн хэлэлцүүлэг, аймаг сумдын сайн туршлага танилцуулах, хүүхдийн элч нарт гэрэг гардуулах, тангараг өргөх ёслол шагнал гардуулах, аймгийн засаг дарга хүүхдийн зөвлөлийн тэргүүнд чуулганы нэгдсэн уриалга танилцуулж гардуулах зэрэг арга хэмжээ зохион байгууллаа. Үндэсний бүхийн улсын аварга тодорлоо. Улс аймгийн Тэс сумын харьяад улаан гомцомын ерөнхий боловсролын цогцлбор 1-р сургуулийн 12 дугаар ангиас сурагч Гамболдын Баян мөнх Эрдэнэ хотод зохион байгуулагдсан үндэсний бүхийн өсвөр залуучуудын улсын аварга шалгуулах тэмцээнд 16 насны ангилалд оролцсон 29 бүх тойргийн журмаар барилдсанаас 27 даван төрүүлж улсын аварга боллоо. Цэрэг дайчид халагдлаа. 2017 оны 2 дугаар ээлжийн цэрэг таталгаар Хилийн Тэг 245, Тэг 277 дугаар анги, Зэвсэг түвшний 340 дугаар ангид алба хаасан цэрэг дайчид халагдсан ирлээ. Цэргүүдийг аймгийн засаг дарга Бат сайхан цэргийн штабын бүрэлдэхүүн хүлээн авч уулзлаа. Цэргийн алба хаах үедээ Хилийн зөрчлийг илрүүлэн саатуулсан ахлах дөрүүч Дэлгэр Далай, түрүүч Баяр сайхан, түрүүч Баяр Жавхлан болон цэргийн албаа сайн хаасан түрүүч Ган Хүрэл, түрүүч Алтан гэрэл нарыг улс аймгийн хүндэт тэмдгээр шагнаж урамшууллаа. Тайван улсаас нэгдсэн эмнэлэгт тоног төхөөрөмж хандивллаа.
Улаанбаатар хот дахь тайваны худалдаа эдийн засгийн төлөөлөгчийн газрын орлогч дарга Чиүлингийн 10 дугаар сарын 15-наас 16-ны өдрүүдэд Увс аймагт ажиллаж нэгдсэн эмнэлэгт 98 гаруй сая төгрөгийн үнэ өртөг бүхий тоног тохиромжийг албан ёсоор хүлээлгэн өглөө. Увс аймагт томоохон төслүүд хэрэгжинэ. Увс аймгийн засаг дарга Батсайхан хөгжлийн хөтөч дэд бүтц төслийн баг, Боршоо хөлийн боомтын өргөдгөл шинжиллийн ажил, Улаангом хотын гэр хорооллын дэд бүтцийг сайжруулах ажлын зураг төсөв боловсруулж буй компаниудын төлөөллийг хүлээн авч уулзсан зураг төсөв боловсруулах ажлын янзтай танилцлаа. Хөлийн боомт дэд төслийн хүрээнд Боршоо хөлийн боомтыг олон улсын жишгт нийцсэн боомт болгох ажлын эхлэл тавигдаад байгаа бол Увс аймгийн засаг даргын 2016-аас 2020 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөр тусгагдсны дагуу гэр хорооллын дэд бүтцийг сайжруулах төсөл хэрэгжснээр иргэдэд цэвэр тоглох орчинд тав тухтай амьдрах боломж бүрдэх юм. Баруун бүсийн математикийн олимпиадад Увс аймаг тэргүүллээ. Математикийн улсын олимпиадад оролцох 2 эрх олгох баруун бүсийн математикийн олимпиадад нийт 300 гаруй хүн оролцож 50 медалаас Увс аймаг 31 медаль бүртэн 1-р байр, Баян-Өлгийн аймаг 2-р байр, Ховд аймаг 3-р байр эзэллээ. Улсын олимпиадад оролцох 2 эрхийг ерөнхий боловсролын цогцлбор 2-р сургуулийн 10-р ангид сурагч Саруул Заяа, ерөнхий боловсролын 6-р сургуулийн 12-р ангид сурагч Инх Төвшин нар хүртжээ. Аймгийн засаг даргын сумдын засаг дарга нартай байгуулсан үр дүнгийн гэрээний хүрээнд өмнө говь баруун дуран сумын өдрүүд 10 дугаар сард зохион байгуулагдлаа. Сумдын иргэдийн төлөөлөгчдийн хурал, засаг даргын тамгын газар, төсөвт байгууллагуудын төлөөлөл, жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид, сумын ардын ав яснууд, хүүхэд багчуудыг хамруулан өргөн бүрэлдэхүүнтэй идэвхтэй оролцлоо. Мал хулгайлах гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэхэд олон талд хамтын ажиллагааг бэхжүүлэх сэдвт баруун бүсийн зөвлөгөн боллоо. Зөвлөгөөний үеэр малын генетик нөөцийн тухай болон мал амьтны эрүүл мэндийн тухай хуулийн хэрэгжилт, хил дамнасан малын хулгайг таслан зогсооход Монгол улсын олон улсын гэрээ хэлэлцээр хууль тогтоомжийн хэрэгжилтийг хангах, хууль хяналтын байгууллага, орон нутгийн засаг захиргааны хамтын ажиллагаа, мал хулгайлах гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэхэд мэргэжлийн хяналтын байгууллагуудын оролцоо, иргэд аж ахуй нэгж малчтын бүлгэлттэй хамтран ажиллах, мал хулгайлах гэмт хэрэгтээ тэмцэх чиглэлээр хэрэгжүүлсэн ажил, арга хэмжээ, анхаарах асуудлуудын талаар оролцогч талуудын төлөөллүүд илтгэл тавилаа. Төмрийн артаг агсны хөшөө бослоо. Монголын олимпийн медальтнуудын холбооноос санаачлан ертөнцийн мөнх бусыг үзүүлсэн олимпийн медальтнуудад зориулж төрлөх нутагт нь гэрэлт хөшөө босгох ажлыг эхлүүлэн ийхүү Монгол улсын гавьяат амарчин 1968 оны Мехикогийн 19-р олимпийн чөлөө түүхийн анхны хүрэлм даалт, Аз ТV-ийн авраг, дэлхийн цомын хүрэлм даалт, Монгол улсын өсгөдөр начин чөлөө түүхийн нэрт мастер төмрийн артаг агсны хөшөөг Увс аймгийн Улаангом хотноо боцглоо. Увс аймгаас төрөн гарсан үндэсний бүхий аваргуудын нэрмжтэй шилжин явах Увс нуур сумын төлөөх барилдаан 27-28 өдрүүдэд спортын ордонд зохион байгуулагдлаа. Нийт 51 бүх 2 өдрийн турш тойргийн журмаар барилдсанаас аймгийн заан Түмэн 48 даваагаар 1-р байр, аймгийн заан Хайдуу 48 даваагаар 2-р байр, аймгийн начин Цин Даюуш 47 даваагаар 3-р байр эзэллээ. Аймгийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх салбар зөвлөл, цагдаагийн газар, прокурорын газар хамтран гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх аймгийн нэгдсэн зөвлөгөөнийг 27 өдөр зохион байгууллаа. Зөвлөгөөнөөр аймгийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх салбар зөвлөлөөс хийж хэрэгжүүлсэн ажлын тайлан болон аймгийн хэмжээнд үйлдэгдсэн гэмт хэрэг, зөрчил, түүний илрүүлэлт, гэмт хэрэг гарч буй шалтгаан нөхцөлийн талаар илтгэл хэлэлцүүлэг өрнүүллээ. Хөгжлийн бэрхшээлт иргэдийн спортын баг наадам боллоо. Увс аймгийн засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрийн хүрээнд хөгжлийн бэрхшээлт иргэдийн спортын баг наадам 10 дугаар сарын 25-нд аймгийн спортын ордонд зохион байгуулагдлаа. Спортын 6 төрлөөр нийт 11 сум 7 багийн 130 гаруй тамирчид оролцож аваргууд тодорлоо. Багийн нийлбэр дүнгээр 1-р байранд басан ахлагчтай малчин сум, 2-р байранд бадам дурж ахлагчтай Хэргэс сум, 3-р байранд лавгсүрэн ахлагчтай цагаан хайрхан сумын багууд шалгарлаа. Мөн энэ сард дугуйн спортын Увс аймгийн аврах шалгаруулах тэмцээн иргэдийн спортын наадам зохион байгуулагдлаа. Увс аймгийн баруун дуран сумын харьяат олимпийн мөнгөн медальт, дэлхийн аврагт, дэлхийн аврагын хошоо хүрэл медальт, Монгол улсын хөдөлмөрийн баатар, гавьяат тамирчин Дорж Сүрэнгийн сумныгийн нэрэмжит, жудо бүхэн өсвөр үеийн баруун бүсийн аврах шалгаруулалт тэмцээн 10 дугаар сарын 30-31-ний хооронд Увс аймгийн спортын ордонд зохион байгуулагдаж өндөрлөө. Тэмцээнд Увс, Завхан, Ховд, Баян-Өлгийн аймгийн 24 багийн 400 гаруй өсвөрийн жудочид оролцсноос багийн дүнгээр эрэгтэй төрөлд Батуучир дасгалжуулагчтай 2 дугаар сургууль тэргүүлсэн бол эмэгтэй төрөлд
Эрдэнэ тогтох дасгалжуулагчтай баруун дуран сумын хөхийн хүчтэн дэмжээ шалгарлаа. Шилдэг эмэгтэй тамирчнаар Ховд аймгийн тамирчин Б Али, шилдэг эмэгтэй тамирчнаар баруун дуран сумын тамирчин Хишг Баярнаар шалгарсан байна. Хууль эрхсэн хэлтсийн архивын тасаг түргэн наран булаг тест 100% өлгийн өмнө говь сумын малчин иргэдэд хөрж үйлчиллээ. Нийт 6 сумын 1700 орчим малчин иргэнд нэгдэлд ажиллаж байсан үеийн цалингийн баримт 1995 оноос хойш мал тооллогын баримтаас хуулбар авалгаа олгон ажиллаа. Цаашид зарим сумтын малчдад хүч ажиллагаар төлөвлөсөн байна. 2018 оны 10 дугаар сар Улс аймгийн онцлох ажлууд